Тэгвэл энэ улсын хурал одоо энэ зарим мэдээлэлээ одоо ингээд ер нь бүхэл болж байгаа юм аа ингээд элэн далангуу цацаад байдаг. Энэ юм одоо ер нь хэзээ хязгаарлах гэвэл энэ бас улсын хурлын тусдаа хуулиар явах уу, дэгээр явах уу? Одоо бидний чи одоо энэ байнгын хороо дээр нь одоо бусад ярьж байгаа бүхэл зүйл одоо нээлттэй яваад тэгээ энэ чинь маш их алдаа оноо гараад гадагшаа одоо задардаг. Ер нь одоо Монгол улс мэдээллийн нууц гэж юм ерөөсөй байхаагүй шээ. Энийг одоо ямар хуулиар зохицуулах юм бэ? Энийг нэг хариулж өгөөч. Тэгвэл одоо сүүлийн үед бол одоо энэ их хурлтэй гэсэн зах замбраагаа алдсан шүү дээ. Ярих хөөрэх юм нь одоо улсад нууц гэж ер нь байдığım юм Монгол улс ч одоо юм. Бидэнд ер нь бүхэл одоо юм энэ арчлалын зарчмаар одоо нээлттэй гэдэг нэрэн дор нуудаг хаадаг юм байхгүй болсон шүү дээ. Одоо зарим ямаа бол ярьж хэлж чадхаач байсан шүү дээ. Энэ бол улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулиар энэ асуудлыг бид нар үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийн дараа чуулганы дэгийн тухай хуулийн шинэчлэлийн хариулгыг хэлцэх үед бас яригдсэн асуудал. Зөвхөн улс орнуудын парламентыг харахад яг манайх шиг ийм одоо бүх талаараа нээлттэй хуралдааны үйл ажиллагаа явагдаг ийм одоо парламентын дэгдтэй орон бол их цөөхөн юм бэлээ. Жишээлбэл дийлэнх улс орнууд ардсан одоо улс орнуудын парламентын чуулганы хуралдаан бол хүн болгоны өмнө одоо микрофон ярих тийм спикер байдгүй, урьдчилж заавал цаг мэдүүлдэг, тэгээ эндэрт гарч одоо хэл хөөгөө хэлдэг ийм зохицуултууд ихтэй явд юм бэлээ.